Bueno. Hamlet. Samano, sansaram khagchtaare. Abiya. За танд өдөр мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оо баяр. За бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За. За тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хайрт дүү сансарт туяа, ихч сансарт чимэг ээж Алтан гэрэл гурваас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. Бано. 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 Бэнтэ сонсч. За тэгээд гол явуулж байгаа хүн нь хайрт дүү сансарт туяагаас нь явуулж байгаа юм шүү. Тэгээд хайртай дүүгээс нэлгэсэн мэдчилгээг бид нар танд дамжуулж өгье. Хажууд минь сэтгэлд минь хаанч хэзээдж түшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүдэ бэлгэлсэн халуун сэтгэлд ухаан заяа ихч минь ээ. Гаднаа зэмлсэн ч дотгошоо мөлцдөг. Газрын хаанаас ч дүүгээгээд зориод ирдэг. Тэглсэн бүхнийг миний л төлөө түлхэж чадах. Тэр хүн бол миний ихч юм аа. Ийм сайхан ихчтэйдээ дүүн өргөлж баяртай явдаг. Ихчигээ уурлуулж гомдоож өссөн бод дүүгээ уучлаарай. Ихчтэй хязгааргүй хайртай шүү. Хайртай ихчтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Та минь 2022 онд өргөлж гэрэлтэж, өргөлж инээмсэглэж амьдраарай гэд дуучин инх цулын дуулсан гэрэлтэж амьдраарай хэмээх сайхан дууг танд зориулсан байна. За тэгээ дараагийн дууг нь миний хайртай ихчээс асуугаад дуртай нэг дууг нь заавал явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхэд ойлаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. За.
Өссөн бие тань эрүүл байж, эрхэлсэн ажил тань өргөлж манлайлж явах болтугай. Асаасан гал тань төлөлдөн бадарч, амьдрах орчин тань жаргалаар байлгах болтугай гэжээ. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ та минь бүхий л амьдралаа гэрэлтүүлж, болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ өргөлж босгоно өндөр амжилт руу тэмүүлж байгаарай. Игчтэй хязгааргүй хайртай шүү. Тандаа төрс өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. Харт дүү сансар туяа, заамун игч сансар чимэг ээж алтан гэрэл гураас нэлгэсэн мэдчилгээг бид дөнгөцөө хүргэлээ. Эргээд сансар мөхөгчтэйгээ олбогдъё байна оо. Байна оо? Байна. За, мэдчилгээ нь таалагдсан болов уу? Таалагдлаа, маш таалагдлаа. За, та энэ хоорондоо сонсохдугаа бодож амжсан болов уу? Юу вэ? Скиний тоосай но миний гэр бүлийн аз жаргал гэд. За, миний гэр бүлийн аз жаргал гэдэг уу, тэ? За, тэгвэл хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё, утсаа битгий таслаарай. За. За. Ухаантай бүрэл автай билээ. Уйхын цайлган ээжтэй билээ. Сайхан хантай билээ би. Бүрдийн итгэлт амьдралтай билээ би. Тэн үн сайхан нь бүрдсэн юм болохоор тэнгэр дөрж жаргаж явна бид хоёр. Миний гэр бүлийн аз жаргал амин харин амин томоо. Миний гэр бүлийн аз жаргал Айрун харин түүх билээ. Миний гэр бүлийн аз жаргал Амин харин амин томоо. Миний гэр бүлийн аз жаргал Амдрилээ утаг учир билээ. Болон цах хүтээ билээ. Ойхон цэцэг шиг агттай билээ би. Мурад хүслийн дэдэн юм болхоо. Хүхдийн грин толготой үрсэн хайлзи. Миний гэр бүлийн аз жаргал Амин харин амин томоо. Миний гэр бүлийн аз жаргал Арун харин түүх билээ. За байна уу? Аа байна. За, мэдчилгээгээ хүлэн аван сонсч чадсан уу та? Оо, сонсч чадлаа. Баярлалаа. Эцэг дүүхтээ баярлалаа. Хайртай шүү.
За яг одоо энэ хүмүүд хайрт дүү сансар туяа. За ихч сансар чимэг ээж алтан гэрэл горын хоёулынх нь яриаг сонсоод сууж байгаа. Танд хандаж хэлэх үг байгаа болоо. Ээжтэй түүдээ маш их хайртай шүү, баярлаа гэж хэлээ. За тэгэлгүй яг хонь хүмдчүүлгээ сансар мөнх ихчүүд маань бас гинтийн бэлэг болсон байх. Таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал над жаргалаар дүүрэн, ажил нь үргэлж үйлс бүтээлээр дүүрэн байгаа. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Бидэнтэй олбогдсонд баярлаа. Баяртай. За баярлаа. За баярлаа.